нийт сар гарах хугацаанд иргэд олон нийтээс санал авсан. За энэ удаагийн мөрийн хөтөлбөрийн үнэн ба зөв намын мөрийн хөтөлбөрийн гол агуулгууд бол хүчтэй сөрөг хүчин байа гэж. Монголын парламентод бол сүүлийн 30 жил бол ерөөсө хяналт байхгүй өнөөдөр явж байгаа. За хяналтгүй байгааг нь Монголын ард түмэнд өгнөхтэй энэ бол манан бүлэглэлээ гэдэг зүйлийг хэлж байгаа. Тэм учраас одоо эдгэрийн энэ дураараа дургад дунд чөмгөөрөө жирэгдэг энэ явдлыг далсан зогсоож ард иргэд түмнийхэн хүчтэй дуу хоолой нүд жихэн болж ажилнаа. Ингээд хүчтэй сөрөг хүчин болох бидний мөрийн хөтөлбөр бидний хамт олныг дэмжиж ажиллаарасаа гэж одоо төмөө олноосоо хичээнгүлэх хүсэе. Ингээд ерөнхий нарийн бичгийн дараг мөнх сайхан. Танай намын үед нийт төвшөлттэй ямар одоо шалгуур гэдэг юм уу тийм байж нийт төвшөлт вэ? За тэр нь бас одоо хуулийн хүрээндээ бид нар намын төв хорооныхоо хурлаар нэр дэвшигчдийнхээ одоо журмыг батлна. Ямар шалгуур байх юм бэ гэдэг журмаа батлна. Гэхдээ манай намаас нэг зүйлийг би бат хэлээ. Худлаа ярдггүй, хулгай хийдггүй, өмч хөвчлөе хулгайд орсон, хулгайд оролцсон, за байгалийн баялгаа хулгайчсан ийм ловерчд бол нэр дэвшэхгүй. Тэгээ бусад намууд бас ийм хулгайчтай битий дэвшүүлээч. Эхлээд ард түмний босгоос өмнө намынхаа босхийг өндөр тавиач гэж бусад намуудаас уриалж байна.